Сайн байцгаана уу те. Та бүхэндээ өнөөдөр хэрэгсэлгүй дасгал сэдэвтэй хичээл авахад бэлэн боллоо. Та бүхэн та бүхэнд бета хэлбэрийн бичлэг хийж бэлдсэн. Бичлэгийг дагаж хийцгээе. За, бие халалтын дасгал гараа алдална. Зүдээ салан дээшээ үсрэлтээс 20 секунд дээшээ үсрэх дасгал бие халалт гэж байна. За, гараа алдлаа, дээшээ өсрөөд 20 секунд хоолойд хий. За, эхний дасгал амралтын 10 секундын хугацаанд явуулах ёстой. За, эхний дасгал гараа тулж хэвтэнэ. Гар дээр суниалтын дасгал. За, гар дээр суниахдаа хоёр гарны хооронд мөрний хэдийн зайтай хоёр хэсгийг хэвтэнэ. Өсгийнөөс үзэг, нуруу, толгой, нэг шугаманд доошоо тоогоор хагас нугалан гар дээр суниах дасгал байгаа. За, гар дээр суниах 20 секундын дотор өөрөө тоолоод хэдэн удаа суних вэ? Өөрөө тоолоод хийгээрэй. За, мөн дасгал хоорондоо ерөөсөө 10 секундын амралтын зайтай байгаа. 10 секундын хоорондоо сайшаалаад нэг дасгалаас нөгөө дасгал руу шилжиж байгаарай. За, дараагийн дасгал нь гэдэсний тадалт. За, дээшээ харж хэвтэнэ, өвдгөө хагас нугалаад энэ хэсгийн хооронд залгаастай өвдгөө хагас нугална. Гараа барихгүйгээр урагшаа шулуун, нуруу хойшоо шалгаад урагшаа энэ дасгалыг гэдэсний тадалт гэж нэрлэдэг байгаа. За, гэдэсний тадалтын дасгал 20 секунд дуусна. За, дараагийн дасгал шилжихэд бэлэн боллоо. Амралтын 10 секундын хугацаа орж байна. За, дараагийн дасгал нь өвдөг өндөр гүйх. За, гарыг урдаа хагас нугална. Өвдгөө дээшээ татна. Гарын алганд өвдгийг өгөж дээшээ өвдгөө дээш татаж өсөх гүйх дасгал байгаа. За, дээшээ өвдгөө гартаа гүрвэж өвдгөө дээш татаж өсөж. За, дараагийн дасгал. Дараагийн дасгалд шилжихэд бэлэн боллоо. Дараагийн дасгал урагшаа хайчилж зуух. За, хайчилж зуухдаа тэгэхээр хагас нугалан зууж баруун зүүн талын ээлжлэн урагшаа хагас нугалан зуу. За, гарыг цээжний өмнө гарыг хоёр гарын байдлаас доошоо өсгөрөө хагас нугалж за мөн 20 секунд хэдэн удаа тоолж хийгээрэй. За, дараагийн дасгал нь баланс барих. За, баланс барих дасгал нь тоогоор хагас нугалан өсгий дээрээ гар дээр суниаж байгаа хэлбэрээс өсгий дээрээ хөлмийн өсгийг нийлүүлж, за өсгийгөөс үзэг, нуруу, толгой нэг шугаманд гар дээр суниах гэж байгаа хэлбэрээс тэвчээрийн дасгал буюу баланс барилт гэж нэрлэдэг байгаа. Тоон дээр хагас нугалан доошоо барих дасгалыг хэлж байна. 10 секунд дараагийн дасгалдаа шилжихэд 10 секундын болсон байна. За, дараагийн дасгал нь үндсэн суулт. За, үндсэн суултаар хөлдөө мөрний хэмжээний зай аваад гарыг цээжний урд тоогоор нугалан барина. Доошоо хагас үндсэн суултаас үндсэн суулт гэж нэрлэдэг байгаа. За, хагас суулт бол хагас суулт. Энэ суугч маань үндсэн сууж байгаа учраас үндсэн суулт гэж нэрлэдэг байгаа. За, 10 секундын хугацаанд хөлөө судалсан, гараа судалсан, хөлбөө судлаад дараагийн дасгалдаа шилжихэд бэлэн болно. За, гар дээр доошоо тулж хэвтэнэ, хоёр хөлийг ээлжлэн урагшаа хэмээгээ жийж татах дасгалыг эцэж байна. За, мөн 20 секунд тухайн дасгалыг хийж үзэцгээе. За, өнөөдрийн хичээлдээ анхаарал тавьсан.